Тийм баг хэвчээ тулгаа. Хоёулаа тэн дээр гарч. Тэгэл. Замж гоё болчихлоо шүү дээ. Тийм. Оо яг тонгоох юм байна. Хараа. Цаашаа харагдчихэ. За тэгээд гоё дээр нь нэлээд суул сууна. Бараг л динчэн болсод үгсүүр биш юм байна шүү дээ. Тий. Одоо энэ бол зүгээр. Ийш энэ өнгөөр шүү дээ. Ийш энэ хөнгө, ийш энэ хөнгө хоёр. За энэ хоёр модны гол нь яг хамгийн дээд нь юм шиг байна. Тэгэ. Аа. Энэ өндөр нь юм шиг байна. Цаашаа нэг харчихвал тэгэл хэрэг үтлээ. Хөө яг. Явчихно.